За тэгээд үндсэн сургалтаа эхлэе. За тэгэхээр эхний сэдвэн маань энэ хиймэл оюун ба боловсрал гэдэг сэдвийн хүрээнд би та бүхэнд одоо илтгэл тавихаар лекц уншихаар бол төлөвлөсөн. За тэгэхээр яагаад энэ сэдвийг сонгож авж байна вэ гэж эхний асуулт гарах болно. Тэгэхээр ер нь энэ боловсралтын салбарт хүч төрөн орж ирж байгаа. За цаашлаад энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэдгийг тодорхойлогч энэ хиймэл оюун гэдэг зүйлийг бид бүхэн бас ойлгож байх хэрэгтэй юм аа. Ингэснээр одоо дараа дараагийн багш одоо ямар хүн байх ёстой вэ? А тэр багш хүн хиймэл оюунтай холбоотой ямар технологиудыг эзэмшиж болох уу тий? За цаашлаад хиймэл оюун боловсралтын салбарт ямар ямар нөлөөг үзүүлэх вэ гэх зүйлийг суур ойлголтуудыг та бүхэнд өгөхөөр одоо энэхүү слайдыг бэлтгэсэн юм аа. За тэгэхээр ер нь энийг ярихаас өмнө боловсралтын талаарх ер нь урд өмнө хүн төрөлхтөн юу гэж бодож байсан бэ гэж энэ слайдаас эхлэе. Тэгэхээр энэ 2000 оны үед энэ боловсрал ийм болно гэд зөвгөн зурсан энэ Жан Маккот гэдэг хүний 1899 оны зураг энд бол харагдаж байгаа. Тэгэхээр энэ зураг дээр бол та бүхэн тухайн үед одоо боловсралтын хүртээмжгүй байдлыг тийм ээ эсвэл багшийн хомсдолтой байдлыг ямар нэгэн ийм технологиг ашиглаад шийднэ гэсэн ийм утга агуулгыг харж болно тийм ээ. Тэгэхээр яг үүнтэй одоо жишээ нь үүнтэй адилханаар жишээ нь та бүхнийг 2030 онд ч юм уу 2050 онд одоо жишээ нь боловсрал нэг ийм болно гэсэн зураг зураа гэдэг даалгавар өгвөл одоо та бүхэнд юу бодогдох байсан бол за надаа бол одоо юу гэдэг нь те за хиймэл оюун эсвэл робот багштай холбоотой ч юм уу ямар нэгэн тийм боловсралыг илүү их advanced өндөр түвшний технологиор шийдсэн ийм зүйл бол төсөөлөгдөж байгаа. Та бүхэн бас яг адилхан ийм зүйлийг төсөөлж байгаа гэж найдаж байна. За тэгэхээр энэ 2000 онд ийм болно гэсэн төсөөлөл маань өнөөдөр биелсэн үү гэвэл бас тодорхой хэмжээнд биелсэн юм шиг надад бас бодогдож байгаа. За бид бүхэн бол augmented reality, virtual reality-г ашиглаад одоо боловсралыг эзэмших ийм чиг хандлага руу бол орсон байгаа. За интернет гэдэг ч юм уу те сошиал медиаг ашиглаад мэдээллийг үрд үнтэй маш богино хугацаанд одоо авч чаддаг ийм зүйлтэй болсон байгаа. Тэгэхээр эндээс бид юу хэлэх гээд байна вэ гэхлээр ер нь ямар нэгэн технологи болгонд энэ боловсралтын салбар тодорхой хэмжээний импактийг цохилтыг өгж байдаг. За үүний нэгэн адилаар одоо хиймэл оюун ч гэсэн ийм импактийг бас боловсралтын салбарт тэр дундаа энэ сургал зах арга зүй сургалттай холбоотой энэ зүйл дээр өгөх болно гэж бол ийм төсөөлөл байгаа. За хамгийн анх одоо юу гэдгийг те радио жишээ нь хүн төрөлхтөнд одоо технологи нэвтрэхэд ер нь багш шаардлагагүй байна тийм үү. Радио байхад л хангалттай юм сургалт явах шаардлага алгаа гэж хүн төрөлхтөн бас үзэж байсан байна. За үндийн адилаар бол зурх одоо хэрэглээнд гарахад ер нь багшийн хомсдолтой асуудлыг энэ зурагтаар шийднэ гэж одоо хүн төрөлхтөн бол үзэж байжээ. Тэгэхээр яг үнтэй адилхан бид бүхэн хиймэл оюуны талаар бас юу гэж бодох ёстой вэ гэж эргэцүүлэх ёстой болох нь. За та бүхэн бас мэдж байгаа одоо энэ зурагт радио гарсны дараа бол олон төрлийн одоо технологиуд маш богино хугацаанд бол гарч ирсэн. За үнтэй холбоотойгоор юу гэдгийг те интернет гар утастай холбоотойгоор технологи суурилсан энэ сургалт бол асар их хөгжсөн. За бид бүхэн бүр утсаа болохоо болсон ч гэж хэлж болно тийм ээ. E-learning, U-learning, distance learning, гих mobile learning гих мэтэр олон ийм одоо концепцууд гарч иж боловсралтын салбарт нэвтэрсэн импакт өгсөн байгаа тийм ээ. За яг өнөөгийн бидний амьдарч байгаа цаг үед бол энэ open education буюу боловсралтыг технологи ашиглаж нээлттэй болгох гэдэг энэ концепц за мөн massive open online course буюу бүх нийтэд үн төлбөргүй одоо боловсралтыг олох энэ курс хичээлүүд бол их hot topic болж байгаа гэдэг нь та бүхэн мэдж байгаа хаа. За тэгэхээр хиймэл оюун гэдэг зүйлийн талаар бид бүхэн эхлээд тодорхойлтыг мэдэх шаардлагатай. За ер нь бол нэгдсэн нэг тийм тодорхойлт ер нь бол байхгүй. За маш энгийнээр тайлбарлавал одоо хүний оюун ухаан логикоор хийж чаддаг зүйлийг ямар нэгэн одоо IT-ийн одоо технологи цорилсан компьютер эсвэл машин те тэрүүгээр одоо хийж гүйцэтгэх энэ чадварыг л ерөнхийдөө хиймэл оюун гэдэг тодорхойлчиж болж байгаа юм. За энэ дотор бол одоо хэд хэдэн чиглэлээр хөгжиж байгаа. Одоо image analysis гэдэг ч юм уу, virtual assistant, machine learning, robotic гих мэтэр тийм ээ. За
та бүхэн нэг мэдээллийг дуулгахад одоо энэ баруун доор харагдж байгаа энэ хүн бол одоо дэлхийн хамгийн анхны робот одоо иргэншил иргэн байгаа тийм ээ, албан ёсны одоо арабын араб улсад албан ёсны одоо бүртгэлтэй ийм одоо робот байгаа. Тэгэхээр бидний дунд аль хэдийнэ одоо энэ хиймэл оюун бол амьдраад ороод эхэлчихсэн байгааг та бүхэн харж байгаа хаа. За цаг баг гэж үзээд би энэ дугны видео байгаа, энийг бол орхилоо. За тэгэхээр өнөөдөр хиймэл оюун ямархуу төвшөнд хөгжиж байна вэ гэж. Тэгэхээр энэ McKinsey-ийн Global Institute-ээс гаргасан одоо 2017 оны репортыг авч үзэх юм бол нийт одоо дэлхийн одоо хиймэл оюунд хөрөнгө оруулж байгаа хөрөнгө оруулалтын 70% бол энэ Google, Apple, одоо Facebook, Intel гих мэт дэлхийн томоохон IT-ийн компаниуд бол эзэмшиж байгаа. За мөн одоо юу гэдгийг 70-аас одоо 80-90% одоо хиймэл оюун судлаач тэр талентттай хүмүүс маань энд ажиллаж байна гэж ийм мэдээлэл байгаа. Тэгэхээр ерөнхийдөө дараагийн хиймэл оюуныг одоо эзэмшигч энэ одоо компаниуд бол эдрийн дундаас төрхөн бол гарцаагүй. Тэгэхээр тэр компани бол магадгүй дэлхийн IT, за дэлхийн хөгжлийг тодорхойлох магадгүй IT-ийн хамгийн том одоо нөлөө бүхий компани болох нэ гэж ойлгож байна. За мөн одоо юу гэдгийг те хиймэл оюуныг одоо технологиг эзэмших геополитикийн улс хооронд юм бол дайм болж байна гэж үзэх хүмүүс бий. За энд бол Хятад улс бол одоо хоорондоо өршөлдөж байгаа. За дэлхийн худалдааны дайм ч гэсэн гэж байгаа зүйл маань ч гэсэн үүнтэй холбоотой гэж үзэх одоо судлаачдын мэдээлэл бас байдаг. За энд та бүхэн бас нэг дараагийн слайдаар ийм сонирхолтой зүйлийг харуулъя. За энэ дээр бол хиймэл оюун одоо хизээ хүний одоо хийдэг зүйлийг одоо хийж чаддаг болох вэ гэж. Тэгэхээр энэ зүүн талын слайд дээр бол одоо юу гэдгийг те Angry Bird ууртай шуу тоглохоос ахуулаад тоглоомоос ахуулаад одоо хүний хийж чаддаг бүх зүйл хүртэлх зүйлийг бол ингээд шат дараачсан байгаа. За ойролцоогоор одоо юу гэдгийг 25 жилийн дотор бол одоо юу гэдгийг God Armor гэдэг ч юм уу SQL одоо бүх төрлийн худалдааны мэрэгчлүүд бол энэ хиймэл оюунаар солигдох нь байна гэж. Хиймэл оюун одоо энэ зүйлийг хийж чаддаг болох нэ гэж тийм ээ. За ингээд Нью-Йорк Таймс-ийн best seller-ыг бол одоо юу гэж 50 жилийн дотор авах гэдэг ч юм уу тийм. За энэ байдлаар та бүхэн харж байгаа. За энэ дээр нэг сонирхолтой зүйл байгаа. За энэ дээр юу вэ гэхээр ойролцоогоор 100 жилийн дотор хиймэл оюун судлаачд мань өөрсдөө хиймэл оюундаа гүцэгднэ гэсэн ийм тэгэхээр энэ үеэс одоо хиймэл оюун өөрөө өөрийгөө хөгжүүлэх ийм болох нэ гэж. За эндээс бол нэг дүгнэлтийг хийчихэд болох гээд байгаа юм. За юу гэхээр ирээдүйд ер нь хүмүүс ажлын байраа хэрхэн хадгалж үлдэх юм бэ? Тэр нь бол одоо сая дараагийн мянганы одоо сая долларын асуулт болох нэ гэж ингэж эрдэмтэд жоохон тэмдэглэсэн байгаа. За товчхон мэдээлэл хүрэхэд бол юу гэдгийг 2016 онд Google-ийн одоо хиймэл оюун бол дэлхийн шилдэг God Armor-ын одоо аврагыг бол хоёр чуда хожижчихсан байгаа тийм ээ. Тэгэхээр нэгсэндээ оюуны спортод бол хиймэл оюун аль хэдийн хүний даваад гарцсан. За 2020 оны мэдээллээр бол юу гэдгийг Америк нэгдсэн улсын агарын одоо нисэх хүчний 5 нисгэгчийг бол одоо ялчсан байгаа. Тэгэхээр энд дан ганц оюун биш одоо юу гэдгийг ахвал самба хурд хүч одоо тийм мэдрэмж чаддаг тэр зүйлийг хүртэл бас даваад гарсан юм байгаа. За түрүүн одоо дөрцөн хиймэл оюун нөгөө өөрөө өөрийгөө хөгжүүлнэ гэхлээр хүн төрөлхтөнд айдас үүсдэг. За энэ канон дээр бол одоо жишээ юу гэдгийг тийм бас энийг бас харуулсан байгаа. За тэгэхээр энэ айдас маань одоо бодитуу одоо худлаа зүйлүү гэж энийг бол мэдхийн тулд бол одоо би энэ Facebook компани өөрийнхөө хөгжүүлж байсан хоёр чатботыг энэ төслөө бол хаасан байдаг. Энэ та бүхэн Google-дээд үзээрэй. Тэгэхээр энэ хоёр робот одоо чатбот маань хоорондоо өөрийн хэлээр ярьж, өөрийн хэлийг хөгжүүлж эхэлсэн. Тэгэхээр эндээс бол хүн төрлөختөн одоо юу гэдгийг те айдастай байдгаа гэдэг бол энэ одоо example-аас бол жишээнээс харагдах байх. За дараагийн нэг хамгийн чухал яригдах ёстой зүйл бол энэ ажлын байрны талаар асуудал юм. Тэгэхээр нэг робот одоо үйлдвэрлэлд нэвтрэх болгон 6 хүн ажлын байраа алддаг гэсэн одоо ийм статистик тоо мэдээ бий. За тэгвэл энэ хиймэл оюунтай робот одоо юу гэдгийг те эсвэл програм дэлхийн нийтэд тун утгахгүй бий болоход одоо дэлхийн нийт бол ажлын байраа алдахад ийм эрсдэл хүрнэ гэж. Тэгэхээр
Судалгаагаар бол юу гэдгийг Америк улсын 47% нь эсвэл бүх Европын 54% нь ажлын байраа алдах нэ, алдах эрсдэлтэй. Тэгвэл энэ 100 жилийн дотор биш, ердөө 20 жилийн дотор ийм алдах магадлал байна гэсэн ийм судалгаа байгаа тийм ээ. Тэгэхээр багш бид бүхэн юу гэж бодож байх хэвээр вэ гэхлээрэ өнөөдрийн та бидний одоо сургаж байгаа оюутан бол тийм маргааш бол ажлын байраа алдах гэдэг шүү. Дорож 50%. Энийг бол бодох хэвээр болох нэ. За тэгэхээр ирээдүйд ажлын байраа алдахгүй байхын тулд хүнд хөдлөлтөн одоо юу хийх ёстой вэ гэж судлаачид бол энийг бас судалж үзэж байгаа. Тэгэхээр энэ ажлын байртай холбоотой зүйл маань боловсролын салбарт нилээдгүй бас том цохилт болох тийм дүр зураг харагдана. Тэгэхээр үүний тулд бол хиймэл оюун юугаараа давуу юм бэ, сул юм бэ гэдгийг мэдэх ёстой болно. За тэгэхээр хиймэл оюун бол гурван зүйлээр буюу хурд, наривчлал, найдвартай байдал гэдэг зүйлээр бол хүнээс бол илт давуу. Тийм болохоор тийм нэгдсэн зохион байгуулалтаа дахин давтагддаг тий одоо юу гэдгийг нейрон нэгтлэн гэдэг ч юм уу, эсвэл тейлер гэдэг ч юм уу, гагнуурчин гэдэг ч юм уу, ийм тогтмол ажлын байрууд бол хамгийн түрүүнд солигдох нэ гэж. За хиймэл оюуны сул тал бол нөгөө бидний ярьж хэвсэн зөөлөн ур чадвар. За тэгтээ зөөлөн ур чадвар буюу одоо юу гэдгийг асуудлыг шийдвэрлэх, communication, манлайлал, багийн ажиллагаа гих мэт энэ ур чадварууд байгаа. За би яг зөөлөн ур чадвар гэдэг орчуулгын зөв хэсгийг бас сайн мэдэхгүй байна. Энэ бас эргэлзээтэй асуудал гэж бас ойлгодог. За тэгэхээр хиймэл эндээс харахад бол юу гэх вэ гэхээр нөх хүмүүстэй илүү харьцдаг, хүмүүсийг өдөрдөн чиглүүлдэг тий менежерийн чиг үүрэгтэй иймэрхүү ажлууд эсвэл нийгмийн чиглэлтэй иймэрхүү ажлууд бол хиймэл оюунаар ер нь бол солигдоход их хүндрэлтэй гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ чиг үүргийн ажлууд бол эрэлт хэрэгцээ бол нэмэгдэх нэ гэж. Тэгэхээр бидний одоогийн төсөөлж байгаа тэр ирээдүйн хөдөлмөрийн зах зээл бол одоогийн төсөөллөөс л эсэргээрээ маш өөр байх юм аа. Тэнд шаардлагатай мэрэгчлэлний ур чадвар нь хүртэл өөр байх юм аа гэж бол судлаачид үзэж байгаа юм аа. За ингээд боловсролын салбарт бол одоо хиймэл оюун үндсэн гурван чиглэлээр яг салбарын хүрээнд бол нөлөө үзүүлэх нэ гэж ийм судалгаа байгаа. За эхнийх нь бол ийм сургалтын хөтөлбөр юм. За хоёр дахь нь бол эсэлттэй холбоотой асуудлууд. За гуравт нь бол бид бүхэн буюу одоо багштай холбоотой, багшийг бэлтгэхтэй холбоотой асуудал дээр ийм гурван төрлийн цохил одоо өөрчлөлт цохилтыг өхнө гэж. За эхнийх нь бол одоо сургалтын хөтөлбөр бол илүү их тийм юу гэдгийг те бүтээл сэтгэлгээ, инновац, асуудлыг шийдвэрлэх гих мэтэр хиймэл зөөлөн ур чадвартай холбоотой тэр ур чадварыг өгөхөд одоо сургалтын хөтөлбөрүүд маань илүү их чиглэх болно тийм ээ. За дараагийн зүйл бол нөгөө шинээр одоо хиймэл оюунтай холбоотойгоор гарч ирэх тийм ажлын байрууд, жишээ нь одоо юу гэдгийг дрооны хөдөлгөөний зохицуулагч гэдэг ч юм уу тийм ээ. Ийм ажлын байрууд руу одоо хөтөлбөрүүд чиглэх нэ, өөрчлөгдөх нэ гэж. За ийшлэлт яагаад одоо нөлөө үзүүлж байна вэ гэхлээр нөгөө технологийн ч юм уу тийм ээ одоо байхгүй болох ажлын байрын мэрэгчлүүд бол одоо илчилт байхгүй болно. За илүү их либерал арт хүмүүнлэгийн чиглэлийн одоо хөтөлбөрүүдэд оюутан ихээр илсэн. За эсвэргээрээ банк санхүү гэдэг ч юм уу хууль эдийн засгийн тийм мэрэгчлүүд бол бараг байхгүй болох хиймэл оюунаар солигдох тийм эрсдэлтэй болохоор илчилт бол энд байхгүй болно гэж. За яг уу ажлын байр байхгүй болсноор сая сая хүн ажлын байргүй болно. За ингэснээр өнөөгийн одоо юу гэдгийг бидний шиг масс сургалтын систем мэн эсвэргээрээ байхгүй болно ч гэж үзэх юм бас хүмүүс байдаг. За гуравдугаар асуудал бол энэ багш бэлтгэх талаар асуудал байгаа. Тэгэхээр за яагаад энэ асуудал хөндөгдөж байна вэ гэхлээр нөгөө багш хүм маань энэ хиймэл оюун гэдэгтэй ингэж хамтарч ажиллах одоо дан ганц сургалтыг одоо зохион байгуулалтаас гадна энэ олон төрлийн технологитой ажиллах шаардлага үүснэ. За одоо ч гэсэн бас бид бүхэнд үүсээр байгаа тийм ээ. Тэгэхээр нэг сэндөө багш хүм маань энэ дижитал иммигрант буюу бид дижитал цагаач болч хуурчаад байгаа тийм ээ. Технологи эзэмшгээд оролдоод байгаа нөхдүүд. А гэтэл бидний одоо суралцагчд маань дижитал натив буюу аль эдийн одоо уугуул дижитал хүмүүс болчихсан байж байгаа тийм. Тэгэхээр энэ дижитал нативд яаж энэ дижитал иммигрантууд маань өөдийн цагаачд маань гэж хэлэхэд одоо бас хэцүү нэ. Иммигрант маань яаж одоо энэ сургалтыг үр дүнтэй зохион байгуулах вэ гэдэг энэ асуудал
энд шаардлагатай тэр багшийг бэлдэх асуудал бол үнэхээр бас нэлээдгүй том цохилт авчирна гэж ойлгож байна. За ингээд маш товчхон надаа хэр цаг байгаа вэ Төмөгша? Би хэд хүртэл ярих хэвтэй лээ? 10 хүртэл. 3:10. 10 хүртэл. Надаа 15 минут байна тий. За. За тэгэхээр боловсруулалтын салбарт бол хиймэл оюун дүнгийн одоо 21 он гэхэд бараг 50% одоо хөрөнгө оруулалт нь өснө гэсэн ийм судалгаа байгаа. За тэгэхээр эндээс бид яах вэ гэхээр нэгсэндээ хиймэл оюун бол боловсруулалтын салбарт халдан довтлж байна гэж бараг дүгнэж гэж болно. Тэгэхээр ихтэй сургууль ирээдүйд төгсөгчдөө одоо ихэнх ажлын байртаа байлгах вэ? Эсвэл тий ямар мэдлэг ур чадварыг олгох вэ? Ирээдүйд хүний баялагийг тэр шаардлагатай хүний баялагийг бий болох вэ гэдэг дээр одооноос анхаарах цаг нь болсон гэж ойлгож байна. За хиймэл оюун яг өнөөгийн байдлаар тийм ээ яг дараах 5 чиглэлээр боловсруулалтын салбарт яг орж ирсэн байна гэж судлаачид үзсэн одоо тэр талын мэдээллүүд бол байгаа. За нэгдүгээр нь бол одоо сургах суралцах энэ үйл ажиллагааг дэмждэг тэр бусад үйл ажиллагааг илүү их хялбарчлах юм а гэж. За хоёрдугаар нь бол смарт контент буюу ухаалаг контент. За гуравдах нь бол personalized learning буюу хувийн чиглэсэн сургалт. За дөрөвдөх нь бол бүтээмжийг дэвшлүүлэх, тав нь глобал суралцах гэсэн ийм 5 чиглэл байна. За би энэ 5 чиглэлийг тус бүрд нь маш товчхон бол ярихыг хичээе. За нөгөө дэмжих үйл ажиллагааг хялбаршуулах буюу багш хүн бол одоо нөгөө шалгалт авах, тэ гэрийн даалгавар засах, хилсэл бүртгэл анги зохион байгуулалт гэдэг ч юм уу дор ээж одоо виртуал анги үүсгэхээс ахуулаад олон төрлийн ийм яг суралцхын үйл ажиллагаанаас бусад үйл ажиллагаа бас давхар олон хийдэг тийм ээ. Тэгэхээр энэ үйл ажиллагааг бол хиймэл оюун аль хэдийнэ бол одоо хялбарчлаад эхэлчихсэн. Одоо таны өмнөөс тестийн материал бэлдэх, за магадгүй таны өмнөөс одоо юу гэдэг оюутнд чинь хариу өгөх гэх мэтэр энэ технологиуд нэвтрээд эхэлчихсэн байгаа. Тэгэхээр эндээс бол энэ технологиуд нэвтрснээр ил сургалтыг илүү үр дүнтэй болгохоос гадна багшийг бол одоо цагийн ачаалалаас хөнгөлөх суралцагчтайгаа илүү их цаг өнгөрөх энэ боломжийг бол олгож байгаа. За хоёр дахь чиглэл бол энэ ухаалаг контент. За ухаалаг контент гэдэг маань нэгсэндээ юу гэхэлэр багшид одоо хэрэглэгддэг тий тэр сургалтанд хэрэглэгддэг тэр одоо сурах бичигч байдаг юм уу тэр контент агуулгыг маш смарт одоо ухаалаг болгож өгж байгаа. За би энэ дээр бол жишээ оруулсан байгаа. За энэ жишээн дээр бол CRAM 101 гэдэг энэ програм бол багшийн оруулж өгсөн одоо syllabus буюу контент агуулгын хүрээнд сурах бичгийг маш одоо тийм смарт хэлбэртэй болгож өгсөн байгаа. За энэ дээр бол одоо юу гэдгийг дотроос нь контент мэдээллийг хайж болдог, за хайлайт хийж болдог, summary буюу одоо хурангуй хийж болдог гэх мэтэр эсвэл секундын дотор тестийн материал бэлддэг. За гих мэтэр иймэрхүү байдлаар бол сурах бичгийг ухаалаг болгодог ийм контент байна. За програм байна. За энэтэй идэлхнэр бол энэ Just the Fact 101 гээд мөн одоо сурах бичгийг одоо тухайн оюутны өөрийнх нь хэрэгцээ шаардлагад зориулад эсвэл багшийн хэрэгцээ шаардлагад зориулад маш цомхон болгож хурангуулдаг эсвэл одоо бас хайлайт хийдэг гих мэтэр ийм ухаалаг контентуудыг бий болгодог байх нь. За энэ дээр бол та бүхэн харж байгаах тийм тест бэлтгийг бол ерөөсөн секундын дотор л хийж байгаа ийм зүйлийг бас харж байгаа. За дараагийн зүйл бол энэ хувь хүн чиглэсэн сургалт гэдэг ойлголт юм. Тэгэхээр яг уламжлалт буюу танхимын сургалтаар одоо нэг багш одоо 30 хүүхэдэд ч юм уу 60 хүүхэдэд одоо хурч ажиллана. Хүн болгон зориулж одоо сургалтыг зохион байгуулахныг бол энэ бол бүтэшгүй зүйл байгаад байгаа тийм ээ. Тэгэхээр энэ зураг дээр харагдж байгаа шиг багш бол нэг хിവэр л заана, нэг хിവэн л одоо юу гэдгийг өөр өөнийхс арга барилтай. Тэгэхээр хүн болгоныг өөрөвчгээ ийм болгож болохгүй гэдэг энэ санаа байгаа тийм ээ. Тэгэхээр хиймэл оюун бол яаж байна гэхлээр тухайн оюутны одоо хоёр оюутны хоорондох мэдлэгийн одоо зөрүүг тодорхойлох юм чадвартай болж байгаа маш нарийнар тийм ээ. За мөн одоо тэнд хоцрогдолтой хүүхдэд шаардлагатай агуулгыг багшийн тусламжгүйгээр баг одоо юу гэдгийг агуулгыг хөргөдөг, за магадгүй гар утас руу н имэйл руу мэйлддэг ийм одоо боломжуудыг бий болгож байгаа. За заашлаад юу гэдгийг нүрийн хувирлыг нь таниад тэ энэ хүүхд одоо тухайн хичээл дээр үнэхээр одоо сурч чадсан юм уу, доголдолтой байгаа юм уу, тэ эсвэл тухайн хичээл дээр унтж байсан юм уу гэдэг ч юм уу энэ зүйлийг маш наривчлалтай гаргаж өгч чаддаг болсон. За үүнтэй холбоотойгоор бол юу гэдгийг хөтөлбөрийн агуулга, хичээлийн агуулгыг бол хүн бот зориулснаар өөрчилж одоо
өгөх боломжтой болгож байгаа тийм ээ. За мөн одоо бидний мэдих одоо Siri буюу та бүхэн мадгүй Apple барьдаг бол тийм ээ. iPhone барьдаг бол Siri гэдэг одоо туслах байгаа тийм ээ. Үүнтэй адилхан ийм виртуал туслахууд бол хүн бүр баг оюутан бүр ийм туслахтаа болох нь боломжтой болсон. За тэр туслах нь яг одоо өөрийнх нь тухайн хүний боловсролыг дээшлүүлэх за юу гэдэг ч юм уу эсвэл гэрийн даалгаврын одоо цаг хугацааг нь хөтлөх гэдэг ч юм уу ассист гэж туслах боломжтой юм виртуал туслахууд бас хөгжөөд эхэлсэн. За энэ бол одоо юугийн дижитал IT компаниуд бол өөр өөрийн гэсэн одоо ийм нэртэй туслахуудыг бол онлайн туслахуудыг нэвтрүүлж байгаа юм аа. За дөрөвдүгт нь бол бүтээмжийг дэвшүүлнэ гэдэг ойлголт. За нэгсэндээ сургуулийн удирдлага менежмент мониторинг систем хяналтын систем тий тэрэнд бол хиймэл оюун бүрэн нэвтэрснээр одоо сурсгийн аюулгүй байдлыг хангах эсвэл комплекс дата дээр суурилсан одоо боловсруулалт хийх гих мэт зүйлүүдийг хийж чадах болох нь. За энэ бол одоо жишээ нь Ханзо их сургууль Хятад улсын одоо ахлах сургууль байгаа. Энд бол бүрэн смарт кампус буюу одоо оюутнуудын бүх нүүрний хувирлыг таньдаг ийм системийг камерын системийг суурилуулчихсан. За энэ оюутан одоо юу гэдэг нь хичээлдээ идэвхтэй байх, идэхгүй байх, багш хичээлээ сайн зааж, муу зааж гэдэг үнэлэх боломжтой. Эндээс дата мэдээлэл цуглуулах боломжтой ийм системийг хүртэл ингээд суурилуулчихсан байгаа тийм ээ. Ийм жишээ бол байна. За дараах нь бол энэ глобал суралцах уу гэдэг ойлголт байгаа. За үүнийг тайлбарлахын тулд би видео тоглуулж үзүүлье гэж ойлгож байна. Дуу нь явж гинөө, явахгүй байна уу? Явж гинээ, сонсогдож байна. Тийм үү. За тэгэхээр глобал суралцах уу гэдэг маань юу вэ гэхлээр нэгэн хүн болгоныг л сургах боломжийг олно гэсэн үг. Жишээ нь одоо би одоо юу гэдгийг те механик инженерийн багш Цэрэн Чимд бол одоо Хятад хэлтэй хүн ч гэсэн хичээл заах боломжтой. Эсвэл мадгүй хараагүй хүн ч гэсэн хичээл заах боломжтой гэдэг ч юм уу. А миний зааж чадахгүй тэр зүйлийг хүртэл заах боломжтой болгож өгч байгаа. Тэгэхээр энэ дээр нэг видео үзчихье. За энэ бол одоо юу гэдгийг Microsoft компани бол ийм төсөл байгаа. За одоо нэг үзье. I'm a principal program manager. Recently we had a group of students who were being hosted at the University of Washington. So one of the ways we host this is through PowerPoint, so using the presentation translator. So on the screen, as part of this add-in, it actually shows a QR code that people can use to join from their own devices. And so what happens is while I'm talking, they will see the transcripts on the screen, if I choose to have them on the screen, and then they will also see the transcripts on their local devices in the language of choice. And so when I talk, you hear the Mandarin actually being spoken as I talk. 所以当我说话的时候，你会听到我说话的普通话。За, ерөнхийд нь ойлгоцсон бах тий. Энэ одоо жишээ нь лекцийн хичээлийг олон хэлээр одоо сонсож үзэх боломжтой ийм аппликейшн одоо тий. Тэгэхээр нэгсэндөө бид нэг гадагшаа сурахын тулд нөгөө TOEFL-ийн оноо гэдэг ч юм уу тийм зүйл шаардлагатай болохгүй. Одоо бараг шаардлагагүй болно гэж ойлгож байна. Ирээдүйд очиод өөрийнхөө хэлээр тухайн хичээлийг үзэх боломжтой. Ийм болж байгаа маа. За дараагийн зүйл бол одоо хараагүйчүүдийн аппликейшн гэж. За энийг бас хальт гэж тоглуулчихъя. I'm Saqib Sheikh. I lost my sight when I was 7. And shortly after that, I went to a school for the blind. And that's where I was introduced to talking computers. And that really opened up a whole new world of opportunities. I joined Microsoft 10 years ago as a software engineer. I love making things which improve people's lives. And one of the things I've always dreamt of since I was at university was this idea of something that could tell you at any moment what's going on around you. I think it's a man jumping in the air doing a trick on a skateboard. За, тэгэхээр та бүхэн бас ойлгосон байх гэж бодож байна. Энэ хүн бол өөрөө хараагүй тэгс мөрлөө Microsoft компанид ажилладаг программист байгаа. Тэгээд саяны одоо юу гэдгийг те хараагүй хүний шилийг хийсэн. Тэгэхээр тухайн хиймэл оюун нь тухайн байгаа тэр визуал тэр if you одоо зураг дээр үнэлээд
тухайн хүнд мэдээллийг өгдөг. Жишээ нь ямар настай, хэдэн настай, ямар хүн юу хийж ийн гэх мэтээр. Тэгэхээр хараагүй хүн ч гэсэн сурах боломжийг бол одоо чинь энэ олж байгаа гэдгийг харуулж байгаа хаа. За үүнтэй адилхан Avatorum гэ бас project байгаа. Нэгсэндөө зөвхөн анги танхимдэр биеэр байхгүй. Биеэр одоо байхгүй байсан ч сурах боломжтой, тий, оролцоог нь хангах боломжтой ийм бас төсөл хөтөлбөрийг хүмүүс хийлсэн байгаа. За энэ бол одоо юу гэдгийг нөгөө хурд хавдартай хүүхдүүдэд одоо жишээ нь илүү их үр дүнтэй тухайн одоо хавдрын эсрэг эмчилгээнд нь одоо анги танхимтай байгаа юм шиг тэр сэтгэл төрснөөр илүү их идэгж байгаа гэдэг ч юм уу, тийм зүйлийг бас харуулж байгаа ах, тий. За энийг явуулахаа болчий. За түрүүн би тэр data analytic гэж ярьсан хиймэл оюун тулгуурсан тэр data analytics буюу энэ сургуулийн орчинд явагдаж байгаа асар их мэдээллээр үндэслээд шийдвэр гаргах тэр зүйлийг яаж одоо боловсролын салбар ашиглаж байна вэ гэж. Тэгэхээр энэ Tacoma-гийн одоо public school бол одоо юу гэдгийг 2018-10 оноос 16 оны хооронд одоо төгсөгчдийнхээ одоо төгсөх рейтийг бол одоо 55-82.6% хүртэл өсгөж чадсан байгаа. За ингэхдээ Microsoft компанитай бол хамтраад одоо оюутны одоо бүх суралцагчдийнхээ дата дээр боловсруулалт хийсэн. За ингэж боловсруулалт хийхдээ нэгшиндөө тухайн оюутан нь хаана амьдрдгийг, тэгээ суралцагч маань хаана амьдрдгийг, хэдэн настай, эцэгх нь хин, юу хийдгийг, юун сонирхолтой юм, аль багшийнхаа хичээлд илүү их одоо юу гэдгийг өндөр оноо авдгийг гих мэтэр бүх зүйлийг одоо трек хийгээд энэ дээр боловсруулалт хийгээд түүнийгээ суралцсан амжилтыг нь дээшлүүлэхэд эсвэл одоо багшийн одоо тэр сурах арга барилыг өөрчлөхөд тэр дата үр дүнг одоо чиглүүлсэн байгаа. Ингэснээр одоо энэ үр дүнд хүрсэн байгаа гэж ийм мэдээлэл бас project бас байна. За ингээд та бүхэн бас энийг олоод үзээрэй. Нэгсэндээ хиймэл оюун алидине боловсролын салбарт 32 одоо чиглэлээр боловсролын салбарыг дээшлүүлж байна гэж. За энэ дээр одоо юу гэдгийг хэл сурах гэдэг ч юм уу, тест бэлдэх гэдэг ч юм уу, те олон зүйл бага энийг бас та бүхэн бие даа судлаарай гэж би бол хүсэж байна. За ингээд хиймэл оюун машин лернинг гэдэг энүүгээр тоноглогдсон аппликейшн бол одоо юу гэдгийг хаа сайгүй болсон. За энэ аппликейшн одоо боловсролын салбарт хэрэглэгдэг аппликейшнүүдийг бол би бол түүж бичсэн байгаа. За энэ Clever гэдэг сайтаас одоо энэ стартап компани бол энийг үйлдвэрлэдэг дан ганц боловсрал EdTech-ээр давмгаасан гэж ойлгож байна. Тэгэхээр бид бүхэн бол одоо юу гэдгийг өөрийн гар утсан дэх та одоо өөрийн гар утсан дэх аппликейшнээ харах юм бол ихэвчлэн одоо entertainment маягийн л одоо тий аппликейшнүүд байдаг. Яг одоо миний одоо анги танхим зохион байгуулалтанд шаардлагатай гэдэг юм уу, эсвэл миний оюутнууд би оюутнуудаа хамтдаа хэрэглэдэг, эсвэл өөрөө багш бие даагаа сурахад хэрэглэдэг энэ аппликейшн танд байна уугүй юу, та энийг бас нэг бодоод үзээрэй. За тэгээд яг уу энэ хиймэл оюун багшийг оролж чадах уу гэд хилцүүлэг бол одоо ч гэсэн дэлхийн нийтэд бол өрнж байгаа. Тэгэхээр бид бол энэ EdX-тэй байрлуулсан хичээлийнхаа нэг форум дээр бол энийг бол байрлуулсан байгаа. Тэгэхээр таны санал бодлыг бид нараас сонсхийг хүсэж байна. Үнэхээр робот багш байж болох юм уу, болохгүй юм уу, тэ? Энэ асуудалд бас өөрийн сэтгэлийг хуваалцаарай. За, түрүүн би хэлсэн тэр PPT Translator гэдэг аппликейшн байна гэд. Тэгэхээр Монгол улс бол одоо өөрийн одоо language process буюу энэ монгол хэлийг одоо ярианаас текст болох, текстээс яриа болох, тэ энэ зүйл дээр бол нилээдгүй бас амжилтыг энэ гаргацсан байгаа. За одоо юу гэдгийг текстээс яриа руу хөрвүүлэхийг бол 100%, ярианаас текст руу хөрвүүлэхийг бол 97% тэ энэ Chimege гэдэг аппликейшн бол хийдэг болчихсон байгаа, тэ. Тэгэхээр энэ маань тэр бид бүхний дараа дараагийн боловсролыг бүр глобал түвшинд одоо сурах боломжийг олгох энэ анхны алхам болсон гэж би хувьдаа боддог. За та бүхэн сонирхох үднээс энэ Chimege keyboard гэдгийг та бүхэн татаад гар утсан дээр татаад суулгачихаарай. Ингээл та бүхэн заавал одоо текст бичих шаардлагагүй, утас руугаа ярихт л одоо текст рүү хөрвөөд ингээд явчих боломжтой. Ийм keyboardтай хүртэл басан байгаа шүү. За ингээд хиймэл оюун бодит амьдрал болсон, тэ? Тэр ертөнцид одоо та бидний өнөөдрийн оюутан бол амьдрах болно гэд энэ хүний үгээр энэ презентацийг дуусгая. Анхаарлаа дуусна барилаа.